Дэ энэ өдрийн мэндийг хүргье. За ер нь бол бүгдээрээ одоо энэ шинэ онч гарч ийн ийм маягаар тайлангаа тамиарк байна. Би юу гэж хэлэх гээд юм гэхээр уулын энэ тогтоолын биелэлтийг ингээд заалт бүрээр нь биелэлтийг гаргаад ирүүлсэн байж байгаа. За мөнгөн дүнг ингээд тайланд ингээд тусгаад явцсан байгаа. Гэхдээ энэ дээр энэ одоо зарцуултын анхны яг зорилго нь юу ийсин? Тэр үр дүндээ хүрсэн үгүй юу? Ямар үр өгөөчтэй байсан бэ гэдэг тэр зорилтод бүлэгтэй хүрсэн үү гэдэг ямар ч тийм юу байхгүй. А мэдээлэл байхгүй байгаа байхгүй. А зорилтод бүлэгдээ одоо хуваарлагдаад очисон ч гэсэн үр өгөөч нь ямар байгаа гэдгийг ерөөсөө тооцохгүй ингээд орхигдуулаад байна. Тэгэхээр энэ дээр ямар ч тайланг те үр дүн үр өгөөжийг тооцдог ийм хэлбрээр одоо явуулж сурмаар байна гэсэн нэг ийм санал хэлий. Тэгээ энэ дээр яг инхол цайд хариулахдаа ийм үр өгөөчтэй байсан гэд одоо хэлүүл маш сайн байна. Тэгээ та энэ тал дээр бас хариулаач. За хоёрдугаарт энэ Зохион аймагт ажиллаж байхад Зохион аймгийн эрүүл мэндийн даатгалтай холбоотой асуудлыг ярьж энэ тухай одоо 12 сард би танд энэ асуудлыг уламжилсан. Тэгээд одоо болтол надад хариу ирээгүй. Гэтэл яг тухайн үед Зохион аймагт томилтоор ажиллаж исэн Чимбөрөн гишүүнд бас тэр Зохион аймгийн одоо эмнэлгээс ирсэн энэ асуудлууд дээр болохоор хариулт нь ирсэн байгаа. За тэгээд энэ Чимбөрөн гишүүнд ирсэн энэ одоо тайланг харахаар дахиад нэг баахан тоо. Хэрвээ та бүхэн маань зүгээр л төсвийн мөнгийг дамжуулагч болоод ийш тийш нь ямар ч зориггүй хуваарлаад үр дүнгийн тооцтдгүй бол одоо бид нар энэ ч төсвийн мөнгө батлаад ингэ сууж яхах хэрэг байна уу? Бүхнийг фронтод гэдэг утгаараа бид нар чинь одоо ер нь бол амаа хоош нь датаал аль болох одоо төсөв санхүүг бид нар хангалттай одоо ер нь одоо улс орныхоо хэмжээнд бүх чадлаараа л ингэ дэмжиж ингэ явж байгаа шүү. Тэгээ төсөв батллаа эргэж орж ирээд тайлан тавихдаа та бүхэн маань нэг юм ажил бүтээсэн тэр одоо нэг юм урам зориг өгсөн тий. Үнэхээр бид нар одоо яг зөв зүйлдээ энэ төсвөө зарцуулсан юм байна. Үнэхээр энийг цааш нь үргэлжлүүлэх хэрэгтэй юм байна. Үр өгөөж нь ийм байсан юм байна гэд. Их хурлын гишүүдэд ард иргэдэд хүртэл урам зориг өгөхөөр нэг юм ажлын үр бүтээмж ингэж ерөөс яригдахгүй байна. Тэгэл нэг тэр гишүүний асуултанд хариулъя нэг хариулсан болоод гунгнаал гүнгнээл ингээд дуусчаад ах юм. Тэгэхээр одоо бид нар ийм хариулт аваад байгаа юм чинь ард иргэд мэдээлэлгүй байна гэдэг байгаа чинь үнэн бахгүй да. За дээрэс нь энэ Зохион аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын төлөөлөгчдийн энэ хүсэлт за мөн Зохион аймгийн энэ тосон цэнгэл сумын өрхийн эрүүл мэндийн төвөөс ингээд ийм хүсэлтүүд явуулаад байгаа. Өөрсдөө аймгийнхаа орон нутгийнхаа эмнэлгийн салбарын ажилтнуудын уур чадвар, тоног төхөөрөмжөө хүрэлцээгүй байдал. Би одоо энэ болгоныг уншиж чадахгүй л дээ. Энийг үнэлээд ингээд хүсэлт явуулаад ахад эргээд энэ дээр яамнаас салбараас ямар ч хариу арга хэмжээ ингээд авахгүй байгаад байна. Ингээд энийг хийхгүй бол бид нар салбараа яаж өөдөн татах юм бэ? Энэ дээр надад нэг тодорхой хариулт өгөөч төхөө. Үр өгөөч, үр бүтээмж, үр дүн. За нийгмийн бодлогын байнгын хорооны хувьд эрүүл мэндийн яам, эрүүл мэндийн салбар бол үнэхээр тултал дэмжиж хамтарч ажиллаж байгаа шүү. Тэгээ өөртөө ч гэсэн ийм амаргүй цар тахлын үед энэ тогтоолуудыг биелүүлэх бас зохион байгуулалтын арга хэмжээнд авах гэж бас ажилласан байна. Тэрийг бол хэн ч үгүйсгээгүй харин би дэмжиж ярьж байгаа шүү. Харин одоо шийдэх ёстой юмнуудаа яг бодит зүйлүүдээ яриад хийгээд явахын чухал байгаа учраас гişүүд бас тодорхой зүйлүүд асуугаад байгаа тийм ээ. За хэн хариулах вэ сая асуултанд? Нэгдүгээр микрофон. Дугаар микрофон асцсан байна. Нэгдүгээр микрофоныг өг. За баяр сайхан гишүүний асуултанд хариулъя. За бид нар тайлгнал дээр цааштай бас анхаарая. Яг таны хэлснээр үр дүн, үр өгөөжийг илэрхийлсэн байдлаар энэ тайлгналт явуулах тал дээр яамны зүгээс онцгой анхаарья гэдэг бас танд хэлье. За тосон цэнгэл сумын одоо яг танд нөгөө энэ бичгүүд олвол яг одоо бас зарим өөр газрууд дээр очсон байж магадгүй. Тэгүр тасан цэнгэлийн асуудлыг бол би бол хувьдаа бол бас мэдж байна.
ямар асуудлууд байна гэхээр улсын хэмжээнд одоо лавлага шатлын төслөмж үйлчилгээ аймгийн төв дээр хоёр газар үзүүлдэг ийм 6 аймаг байдаг. Өөрөөр хэлбэл хөдөөгийн нэгдсэн эмнэлэг 6 газар байрлаж байгаа. Тэгэхээр энэ нь эргээд ямар асуудал үүсгэж байгаа нөхөр аймгийн нэгдсэн эмнэлгийн гүйцэтгэлийн санхүүжилт сөргөөр нөлөөлөд за хөдөөгийн нэгдсэн эмнэлэг дээрээ шал сөргөөр нөлөөлж байгаа. Хөдөөгийн нэгдсэн эмнэлэг нь өөр дээрээ бас өрхийн эрүүлэндийн төв байгаа нь нэг санхүүжилтийг 3 хуваагдах ийм эрсдэл үүсээд гурван дээр нь санхүүжилтийн ийм асуудал гардаг. Эргээд хөдөөгийн нэгдсэн эмнэлэг гэдгээрээ оронтоо нэлээ өндөр байгаад байгаа дэрэнгүүт гүйцэтгэлийн санхүүжилт дээр тухайн нөгөө оронтоондоо гүйцэд одоо ажилуулаад цалинжуулаад явах юм болцоо нь хязгаарлагдаад байгаа ийм сул талууд харагдаж байгаа. Тэгэхээр энэ дээр бол даатгалын ерөнхий газартаа бид нараас хамтраад ялангуяа энэ Өвөрхангай аймаг, Захуун аймаг, Сэлэнг аймаг, за Дорногов аймаг, Хинтэн аймаг гэсэн энэ аймагуд дээр бид нар энэ зохион байгуулалтын дээр нэрэгж харах юм зайлшгүй шаардлага бол байгаа гэдэг хэлээ. Энэ дээр бол яам бас анхаарч байгаа. За бэр сахан гэсэн тодруулъя. За жишээлбэл Захуун аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тойргийн төлөөлөгчөөс сумдын эмчнэрийн ажлын хариуцлага, мэдлэг чадвар, онцлогооны тоног төхөөрөмт дутмаг болон хэрэглээ зэрэг асуудлаас хамаарч санхүүжилтэд бүрэн авч чадахгүй байна. Эрдэнэ хайрхан Асхат Яруу сумдад эргэлтийн эмийн сан байхгүй байна. Аймгийн нэгдсэн эмнэлэг, тосон цэнгэлийн нэгдсэн эмнэлэг зэргэн санхүүжилтэд бүрэн авч чадахгүй өртөө ажиллаж байгаа нь программ хангамжийн зөрүүтэй байдал, эмнэлгийн мэрэгчлэтнүүдийн чадамж болон сургалт дутмаг зэргээс шалтгаалж байна. За илүү цагийн хөлсийг төсвийн хүрэлцээгөө гүйцэтгэлд олохгүй байна. За мөн эмнэлэгт хэрэглэж байгаа e-health програм, эрүүл мэндийн даатгалын программын зөрүүгээс шалтгаалan тусламж үйлчилгээний санхүүжилт тодорхой хэмжээгээр хасагдаад байна. Эрүүл мэндийн даатгалын сангаас авах санхүүжилт буурж эхний 7 сарын байдлаар Захуун аймгийн нэгдсэн эмнэлэг бараг 500 сая төгрөгийн өртөө байна гэсэн. Маш олон энэ 3 хуудас дүүрэн энэ 12 сард нэг нь бүр 8 сард ирсэн ийм одоо алтан бичгүүд байгаа. Тэгээд хаагур явж байгаа гэдэг ч одоо юу гэсэн үг юм бэ дараа? Өөр газраар явж байгаа ах гэдэг эн чин төрийн албанд албан бичиг хариу өгөх хуулийн хугацаатай шүү дээ бид нар. Тэ ирэхгүй байгаа болохоор ингээ банк орооны хурал дээр хилж шүү дээ. Энэ олон асуудлуудыг одоо хизээ шийдэх юм. Энэ 21 оны асуудлуудыг. За 2 дахь микрофон сайд тариулъя. За баяр сайхан гишүүний нэгтлээд би буцаж албан бичгээр танд хариу үг хүргүүлье. Энд дээр бас энэ дор газар нэгжүүд дээр бичиг хэрэг дээр бас алдаа гарсан юм шиг байна. Энийг нэгтэлж үзээд танд албан бичгээр хариу хүргүүлье. Тэгвэл салбарын завхны тэр салбарын юм өөртөө араас нь бас шахаж бичиг цаас авах хэрэгтэй байхгүй юм гишүүнийг тийм аа. За яг салбарынхаа юм дээр гүшүүд бас анхаарыш яг том хэмжээний 0506 дугаар тогтоол. А ийм бичиг баримт дээр алдаа малдаа гарна гэдэг асуудал бас байж болохгүй шүү. Тэ? Эсвэл тэр завхны эрүүл мэндийн газар нь өөрсдөө энэнийхээ хариуцлага бас хаана юу байна гэдгийг нь бас мэдэх хэрэгтэй. За тодруулах юм уу? За За энэ бол би өөрөө их хурлын гишүүнийхээ зүгээс танд явуулсан албан бичгийнхаа хариуг хуулийн хугацаанд л авъя гэж байна. Тэгэхээр энэ бол Захуун аймгийн эрүүл мэндийн салбарын буруу биш. Тэр чинь орон нутгаас гишүүндээ саналаа өгөөд, салбартаа саналаа өгөөд асуудлаа яриад тэгээд ингээд тодорхой хэмжээнд энэ чинь ингээд ийм байдлаар бид нар харилцаж явах хэрэгтэй үсттэй. Тэгэхээр бичиг хэрэг дээр алдаа гаргасан гэд өнгөрсөн оны сүүлээр явцсан 2-3 сар өнгөрсөн ийм одоо асуудал ярьж болохгүй шүү дээ. Хариуцлагагүй штэ энэ хүмүүстээ. За санал хэллээ. За өндөрм гүшүү асуултаа асууя.